Нийслэлийн гэр хорооллын айл өрхөд өөрсдийн өмчлөлийн газраа орон сууцаар солих боломжтой болж байна. Газраа орон сууцаар солихын тулд иргэд ойр орчмын айл өрхүүдтэйгээ нэгдэж нийтдээ 4 га газар чөлөөлж өгөх шаардлагатай юм байна. Улаанбаатар хотын агаар хөрс орчны бүхэрлийг бууруулах зорилгоор гэр хорооллын айл өрхүүдийн газрыг орон сууцаар солих ажлыг анхудаа зохион байгуулах гэж байна. Энэхүү ажлын хүрээнд нийслэлийн 5 дэд төв гэр хорооллын газрыг дахин зохион байгуулах, барилгажуулах төслийн 19 байршилгээд нийтдээ 24 байршилт 1216 га газрын 20477 гаруй иргэдийн газар энэхүү төсөлд хамрагдах юм. Хамрагдсан хороодуудыг таа бүхэнд хэлье. Сонгон хайрхан дүрэг 7 8 9 10 28 дугаар хороо буюу Баян Өршөө дэд төв. Чингэлтэй дүрэг 14 18 дугаар хороо буюу Сүхбаатар дүрэг 14 дугаар хороо Сэлб дэд төв. Сүхбаатар дүрэг 16 17 дугаар хороо Дам Даржаа дэд төв. Чингэлтэй дүрэг 10 11 12 13 дугаар хороо Динжиминг дэд төв. Баянзүрх дүрэг 9 17 19 24 дугаар хороо Шарад дэд төв. Сүхбаатар дүрэг 9 10 11 12 дугаар хороо Орон сууцны 7 дугаар хороолол Баянзүрх дүүрэг 2 4 дугаар хороо Мамб татсан. Баянзүрх дүүрэг 13 14 дугаар хороо Орон сууцны 14 дугаар хороолол Баянзүрх дүүрэг 12 дугаар хороо Чулуун овон тойргоос хөвөл сахиулах их сургууль орчим. Сонгон хайрхан дүүрэг 11 2 20 дугаар хороо Цэргийн отхон орчим А хэсэгчлсэн талбай. Чингэлтэй дүүрэг 9 10 11 дугаар хороо Динжиминг орчим. Б хэсэгчлсэн талбай. 39 дугаар сургуулийн баруун хойд талд Г хэсэгчлсэн талбай. Тэгэхээр эдгээр байршлуудад мэдээж жишээ нь 7 дугаар хороо Сонгон хайрхан дүүргийн 7 дугаар хороо ороход бол хороо тэр чигээрээ бол орохгүй. Яг энэ Баян Өршөө дэд төвийн хүрээнд хамрагдаж байгаа хэсгүүд нь орно гэсэн үг. Эхний ээлжинд буян тухай 2 хороолын 390 айлын орон сууцанд иргэдийг хамруулахар болсон байна. Мөн иргэдийн чөлөөлж байгаа газрын хувьд харилцсан адилгүй учраас иргэд газартаа төгссөн байрнаас илүү хэмжээтэй байранд орох сонирхолтой бол зээлэнд хамрагдах боломжтой болох юм. Иргэдтэйгээ бид нар зөвшөөрч тохиролцсон мэдээж ихэнх тохиолдолд бол газрынхаа одоо жишээ нь орон сууцаа иргэд маань одоо том байранд орохыг хүсдэг. Жишээ нь бид нар бас энэ дээр бас иргэдтэйгээ олон байдлаар олон талт байдлаар энэ дээр нэг чиглэлийн юм хатуу тогтож ерөөсө болохгүй. Яагаад тэгэхээр 200 м квадрат газартай айлч байна. Магадгүй зарим нь 1 га газартайч өрх бас байж болно шүү дээ. Газар болон үл хөдлөх нь 30 саяын үнэлгээтэй. Тэгээ өөрө магадгүй тэрэнд нь хамгийн ойртох нэг өрөө байрыг л санал болгоно шүү дээ. Тэгтэл тэр үлдсэн төлбөрөө төлөх боломжгүй чадваргүй бол тэрийг цаашаа ажлын байраар хэрхэн хангах вэ? Дахиад орлогыг нэмэгдүүлэх тал руу бид нар бас харилцан ажилладаг. Иргэд өнөөдрөөс эхлэн газар чөлөөлөлтөнд хамрагдах боломжтой бөгөөд иргэдийн өмчлөлийн газрыг зах зээлийн ханшаар болон зах зээлийн ханшаас дээгүүрээр худалдаж авах юм байна. Газар чөлөөлтийн ажлыг хийхдээ гэр хорооллын бүсэд 1 дор 4 га газраас баггүй газарт газрын эзэд 100% өөрийн хүсэл сонирхлоор нэгдэж төсөлд хамрагдах хүсэл гаргасан тохиолдолд орон сууцаар солих юм аа.